өдрөөс өдөр улаамартно Халелуя магтаандуулъя миний бүхэн цагаат хойцам Иесус эзэнтэй хамт байхад хаач байсан их эзний ус Иесус эзний байгаа газар хаач байсан их эзний ус Халелуя магтаандуулъя миний бүхэн цагаат хойцам Иесус эзэнтэй хамт байхад хаач байсан их эзний ус хаач байсан их эзний ус. За яармаг чуулганыхаа ахын дүүс нартаа одоо 2 дахь удаага уулзаад хамтдаа Бурхны үгнээс сурах гэж байна. За энэ 7 хоногт тэрэлжид семинар явагдаж байгаа. Тэгээ одоо сайн мэдээний үг бас заагдж байгаа. Олон хүмүүс оролцоод яарамгийн ахын дүүс нар маань ч гэсэн бас сайн мэдээ тараагаад олон хүмүүс тэрэлжид байх шиг байна. Тэгээ бүгдээрээ бас семинарын төлөө үргэлжлүүлээ залбираад энэ удаа намрын семинараар олон хүмүүс аврагдаасай гэж хүсэж байна. За хамт Бурханд хандаж залбираад Бурхны үгнээс сурцгаая. Хамтдаа залбирая. Биднийг хайрлаад аварч өгсөн цорын ганц амьд оршин байдаг Бурхан танд баярлалаа. Бурхныг мэдэхгүй ямар ч найдваргүй амьдарч байсан билээ. Бурхан та биднийг өрөвдөж Библиэр дамжуулан амьд оршин байгаа гэдгээ ухааруулж Есүс Христээр дамжуулаад бүх гэм нүглийг маань уучлж мөнхийн деважинд очих итгэл найдварыг өгсөнд баярлалаа. Бидний авсан аврал ямар үн цэнтэй чухал зүйл вэ гэдгийг баг багаар ухаарч байгаа билээ. Бүр илүү ухаарад эргэн тойрныхаа хүмүүст энэ үнэтэй авралыг тарааж тунхаглаад амьдрахад эзэн та бидэнтэй хамт байж өгнө үү. Өнөөдөр ч гэсэн бид бүхэн хамтдаа Бурхан таны үгнээс сурах гэж байна. Ариун сүнс та бидний дунд хамт байж бидний хүн нэг бүрт хэрэгтэй үгийг зааж сургаж өгөөч хэмээн гуйж байна. Бурхны үгээр дамжуулан бид бүхэн Бурхны хүслийг ухаарч итгэлийн амьдралдаа хэрэгтэй мэрэгэн ухаан хүч тайтгарлыг олж авахд та туслаарай. Мөн үгийн өмнө зохисгүй дүр төрх байгаа бол түүнийг маань ч гэсэн илчлэн харуулж бас үгээр дамжуулаад Бурхны өмнө зохисгүй зүйлээ засаж сайжруулж чадхаар та хамт байж өгөөрэй. Мөн одоо тэрэлжид намрын семинар явагдаж байгаа билээ. Семинарын үгийг сонсож байгаа хүмүүс бүгдээрээ Бурхны хайрыг ухаарч шинээр оролцож байгаа хүмүүс авралыг олж авч чадахад нь та туслаарай. Мөн 10 сар төлөвлөгдсөн яармаг чуулганы Библийн семинартай ч гэсэн эзэн та хамт байж өгөөрэй. Бид хүн тэр семинарт ч гэсэн одооноос үргэлжлүүлэн сайн мэдээ тараагаад Библийн семинараар дамжуулаад авралын баяр хөөргийг үн цэнийг илүү их мэдэрсэн сайхан семинар болохоор та тусалж өгнө үү. Өнөөдрийн үгийн эхнээс дуусах хүртэл мөн үлдсэн нөхрөлийн цагтаа ч гэсэн эзэн та хамт байж туслаарай хэмээн гуйж байна. Эзэн Есүсийн нэрээр талархан залбирлаа. Амен. Хамтдаа Иохан 11-р бүлгээс ишлэл уншъя. Иохан 11-ийн 1-ээс 17 дугаар ишлэлийг
Иохан 11-ийн 1-17. За хамтдаа нэг ишлэлээр нь ээлжлээд уншъя. Бетаны Лазар өвчтөө байлаа. Бетан нь Марта, түүний дүү Мария хоёрын тосгон юм. Тиймээс эгч дүүс нь Есүс рүү хүн илгээж эзэн минь хараач, хайрладаг хүн тань өвдөв гэж хэлүүлв. Марта түүний охин дүү болон Лазарыг Есүс хайрладаг байлаа. Дараа нь тэр шав нартаа Юудэ рүү дахин явцгаая гэхэд Есүс өдөрт 12 цаг байдаг босуу. Өдөр явбал ертөнцийн гэрлийг үздэг тул бүдрэхгүй. Ингэж айлсныхаа дараа тэр тэдэнд бидний анд Лазар унтжээ. Гэвч би түүнийг сэрэхээр явна гэхэд Есүс Лазарын үхлийн тухай айлдсан ажээ. Харин тэд түүнийг унтаж амрах тухай ярьж байна гэж боджээ. Та нарыг итгүүлэхийн тулд тэнд байгаагүй дээ. Би та нарын төлөө баяртай байна. Харин одоо түүн рүү явцгаая гэв. Есүс ирээд Лазарыг булшинд 4 хоног байсныг мэдэв. Өнөөдөр хамтдаа Иохан 11-р бүлгийн Лазарыг амьлуулсан үйл явдлаар дамжуулаад Бурхны ажлын талаар бас итгэлийн амьдралын талаар бодож үзье. Уул нь дуустал нь унших юм бол их тустай. За гэхдээ ахын дүүс нар маань дараа орой ч юм уу дуусталны 11-р бүлгийг ахаад нь уншаад үзэх юм бол бидний итгэлийн амьдралд хэрэгтэй олон чухал сургамжууд гарч байгаа. Тэгэхээр Есүс үхсэн Лазарыг амьлуулсан. За энэ үйл явдлаар дамжуулаад Бурхны хүч чадал илэрхийлэгдэж байгаа. Мөн энэ Лазарыг амьлуулах үйл явдал дотор бас Бурхны бид бүхэнд зааж сургахыг хүссэн тийм чухал агуулгач гэсэн багтж байгаа. Харах юм бол энэ Бетаны Лазар гэдэг хүн өвчтөө байлаа гэж. Тэгээ энэ Лазар болохоор Марта түүний дүү Мария хоёрын тосх юм. Тэгэхээр Марта, Мария гэдэг эзнийг хайрладаг ийм итгэгч эмэгтэйчүүд байсан. Тэр хоёр хүний ах нь. Мөн 5 дугаар ишлэлдэр Марта түүний охин дүү болон Лазарыг Есүс хайрладаг байлаа гэж. Тэгэхээр энэ гэр бүлийг Есүс хайрладаг ийм гэр бүл байна. Гэвтэл энэ Есүсийн хайрладаг хүмүүст юу тохиолдсон бэ гэхээр үхэл хагацал тохиолдож байгаа. Тэгэхээр зэрэг энэ дээр үүгээр дамжуулаад хэдийгээр итгэлээрээ эзнийг дагаад Есүсийг хайрлаад ингээд амьдарч байгаа боловч янз бүрийн сорилт, бэрхшээл учирч болно л гэсэн үг. Заримдаа бүр Бурхан зориудаар хайрладаг учраас зовлон сорилтыг өгөх тохиолдол ч гэсэн байна. Онцгойлоод энэ дээр дахин хэлээд байгаа. Есүсийн хайрладаг байсан хүн өвдлөө. Есүс Марта, Мария, Лазар нарт хайртай байлаа гэж гарч байгаа. Гэлээ гэхдээ тэр Есүсийн хайр хизээ яаж илчлэгдэж байна вэ? Тэр нь их чухал байна. Тэгэхээр энэ Мария бол эзнийг тосоор тослоод хөлийг нь үсээрээ арчсан тэр эмэгтэй бөгөөд гэж. Энэ ах нь амьсны дараа Есүсийг маш үнэтэй үнэрт тосоор Есүсийн хөлийг тосолж үсээрээ арчсан. Есүсийг хамгийн сайн хүндэлж хайрлсан эмэгтэйчүүдийн нэг гэж хэлж байна.
Тэгээ тухайн үед тэр үйлдэлээсээ болоод Есүсийн шавнараар хүртэл яг зэмлүүлсэн. Яас их үрлэгийн юм бэ? Шал дэмий зүйл хийгээд ах юм аа. Одоо ингэж хүртэл хэлүүлж ирсэн. Гэхдээ Есүс тэр үед нь одоо Мариаг зүгээр орхио. Тэр надад зориулаад сайныг үйлдлээ. Энэ үйлс нь одоо сайн мэдээ тунхагласан газар бүрт хаасайгүй яригдах болно гэсэн. Тэр энэ итгэлийн амьдралд Есүсийг хайрлах сэтгэл хамгийн чухал гэж хэлж байна. Бид бүхэн үг сурж байгаа нь, нөхөрлөж байгаа нь, үйлчилж байгаа нь Есүсийг илүү их хайрлахын тулд гэсэн үг. Мөн тэр зүйлсээр дамжуулаад Есүсийг хайрлах сэтгэлийг олж авч явах хэрэгтэй. Тэгээ энэ Есүсийг хайрлах гэдэг нь хичнээн чухал гэдгийг хэлхийн аргагүй. Есүсийн биднээс хүсдэг зүйл, Бурхны хүсдэг зүйл гэж хэлж байна. Есүс Петрийг дуудаад эрхэм чухал ажлаа даалгасан, сайн мэдээ тараалгах. Тэгээ тэр үедээ Петрээс асуусан асуулт ч гэсэн байгаа. Тэгэхээр одоо юу гэж асууж байгаа вэ гэхээр Иохны Симоно чи намайг эднээс илүү хайрладаг уу? Тэгэхээр Есүс өөртөө Петрийг хэрэглэхээс өмнө яасан? Чи намайг хайрладаг уу гэж 3 удаа асуусан. Тэр одоо чи тэгж чадах уу? Чи одоо зоригтой байж чадах уу? Өөрийгөө үгүйсгэж чадах уу? Сайн мэдээний төлөө амьдрч чадах уу? Хичээнгүй байж чадах уу? Даруй байж чадах уу гэл янз бүрийн олон зүйл асууж болно. Гэхдээ тэр бүхнээс илүү чухал нь юу байсан гэхээр намайг хайрладаг уу? Тэгэхээр энэ хайраар дамжуулаад хүнээс одоо маш том зүтгэл, хүч хөдөлмөр гарч байгаа. Тэгэхдээ энэ Есүсийг хайрлсан хайр багасчих юм бол итгэлийн амьдралд ч гэсэн олон асуудлууд үүснэ гэж хэлж байна. Гомдлууд ч гэсэн гараад ирнэ. Есүсийг хайрлах хайр байж явах юм бол миний итгэлийн амьдрал үнэхээр одоо хүчтэй, бас талархал дүүрэн байна гэж хэлж байна. Тэгээд энэ Есүс эхлээд намайг өөрийнхөө амийг өгөөд хайрлцсан. Үйлдэлээрээ надад хайраа харуулсан. Хайраараа үйлчилж өгсөн. Эхлээд бид нэр тэр хайрыг нь ухаарсан. Тэгээ одоо ч гэсэн итгэлийн амьдралаар амьдрах явцдаа нэмэл ухаарад байдаг. Есүс намайг үнэхээр их хайрладаг юм байна. Ямар их төвчдөг юм бэ? Ямар их одоо урамшуулж хичнээн их хайрлсан. Амиа өгөөд хайрлцсан. Түүгээр нь дамжуулаад мөн хамтаа болцсон. Тэгээ энийг нь мэдсэн учраас аврагдсан хүний дотор Есүсийг хайрлах сэтгэл бий болдог. Аврагдсан хүний одоо баталгаа гэж хэлж байна. Аврагдсанаа яаж мэдэх вэ гэж бас хүмүүс асуудаг. Есүсийг хайрлах сэтгэл тэр хүний дотор байна уу? Үнэхээр л аврагдсан, үнэхээр л Есүсийн хайрыг ухаарсан бол гарцаагүй тэр сэтгэл байх хэрэгтэй. Тэгээ баг угаар улам томорно. За тэгэхээр энэ Мария бол Есүсийг хайрладаг юм гэт. Тэгээ энэ Есүсийг хайрлна гэдэг нь бүх зүйлийн суурь гэж хэлж байна. Есүсийг хайрлаж явах юм бол ахан дүүсээ хайрлна, чуулганаач хайрлна. Бас энэ хайрыг бусдад хэлж өгөхийг хүснэ. Есүсийг хайрладаг хүмүүст Есүсийн нэгүсэл дүүрэн байна гэж. Тэгээ энэ Есүсийг хайрлахын чухал шүүл гэж дахин сануулад байгаа. Эцэстээ энэ хайраар л итгэлээр амьдрна. Энэ байхгүй болчвол болохгүй. Эфес Колосой 3 дугаар бүлгээс харъя. Колосой 3-ын 23 дугаар ишлэл. 3-ын 23 дээр хамт уншия. Та нар юу ч хийсэн хүмүүст бус харин эзэнд мэт чин сэтгэлээсээ хийх тун. Юу ч хийсэн хүмүүст бус эзэнд мэт чин сэтгэлээсээ хийх тун. Тэгэхээр чуулган дотор янз бүрийн үйлчлэлүүд,
янз бүрийн нөхөрлүүд гээл олон зүйл хийдэг. Гэхдээ энийг бид нэр Есүст хийж өгч гинэ гэсэн сэтгэлээр л хийж явахгүй бол дараа нь асуудал үүсчихдээ. Жишээлбэл хэн нэгэн хүнд хийж өгч гинэ гэж бодох юм бол дараа нь хариу нэхэд идэг. Би танд ингэж өгч явах чинь та яагаад надад ингэдэггүй юм бэ? Ингээд асуудлууд эхэлдэг гэсэн үг. Есүст хийж өгж байгаа гэсэн сэтгэлээр хийж исэн бол тийм зүйл гарахгүй. Тэгэхээр зэрэг юу ч хийсэн эзэнд мэт чин сэтгэлээсээ хийгдэв. Ахан дүүстэй үйлчилж байгаа ч, ахан дүүсээ дайлж байгаа ч Есүст хийж өгж гинэ гэж хийчих юм бол болчихж байгаа. Тэр нь одоо хамгийн чухал. Тэгээ тэр сэтгэл байж явах юм бол итгэлийн амьдралд янз бүрийн асуудлууд үүсэхгүй. Бие биендээ гомдол, бие биенээс янз бүрийн зүйл шаардахгүй гэсэн үг. Эзэнд л үйлчилж байна. Тэгээс эргүүлээд эзнээс л аваад эзэн битүүрийн харилцаал бат бөх байж явах юм бол бусд нь дагаад болоод явчихна. Гэвтэл эзэнд биш юм шиг эзнийг хайрлсан сэтгэл багасчих юм бол хүмүүс харагдаал ингээд дагаад асуудлууд гараад ирнэ гэсэн үг. Тэгэхээр зэрэг энэ Бурхныг хайрлах сэтгэл үнэхээр чухал. Тэгээ энэ Мария эзнийг хайрладаг ийм хүн байсан. За тэгсэн энэ эмэгтэйд одоо юу тохиолдож байгаа вэ гэхээр ах нь өвдсөн. За ах нь өвдөнгүүт одоо Мария Есүс рүү хүн илгээдэг. Есүсээ хүрээд ирээч. Ах минь өвдчихлөө. Таны тусламж хэрэгтэй байна гэсэн. Иохан 11 дээр ахаад очив. Иохан 11 дээр 6 дугаар ишлэлийг уншъя. Лазарыг өвдснийг сонсоод Есүс байсан газараа дахин 2 хоног. Энэ Мариагаас Есүст мэдээ ирсэн. За тэгээд одоо энэ Лазар өвдснийг Есүс мэдсэн. Лазар өвдснийг сонсоод яасан гэсэн чинь байсан газараа дахин 2 хоног гэж. 17-г нь унших юм бол Есүс ирээд Лазарыг булшинд 4 хоног байсныг мэдвэ гэж. Тэгэхээр Есүс шууд туслаагүй. Байсан газараа 2 хонсон. Бүр цаашлаад бүр том асуудал үүсээ 4 хонцны дараа ирсэн. Ах нь үхээд бүр 4 хонцсон байсан. Тэгэхээр энэ үед Есүс ирж байгаа. Одоо зориудаар гэж хэлж байна. Уул нь Есүс энэ мэдээг сонсоод шууд гэлс явж очиод туслах юм болов. Үнэхээр хайртай л бол тэгэх юм шиг бодоод байдаг. Тэгэл эцэг эхчүүд ч гэсэн хайртай гэхээрэл хүүхдүүдтэй шууд юм болгонд нь л яг тусалж өгөх гээд байдаг. Гэхдээ энэ Есүсийн хайраас бас суралцах хэрэгтэй. Энэ Есүсийн хайр бол эцэстээ одоо маш сайн хайр гэж хэлж байна. Энэ үйл явдлаар дамжуулаад Есүс тэр хүмүүст бүр илүү чухал зүйлийг, бүр илүү тэр өөрийнхөө хайрыг томоор ухааруулахыг хүссэн. Тийм учраас яг одоо тулгараад байгаа асуудалд нь шууд тусалж өгөөг хүлээлгэсэн гэж хэлж байна. Тэгэхээр энэ Бурхан зарим үед бидний залбирлыг удаашруулдаг, хүлээлгдэг. Тэгээ энэ одоо ийм жишээ Библиэлд их олон гараад байна. Тэгэл Бурханд эрхмээр хэрэглэгдсэн хүмүүс тэр даруй шууд Бурханд туслаад шууд ажил нь бүтээл шууд Бурханы агуу ажил явагдсан уу гэвэл тийм биш байгаад байна. Заавал нэг тийм хүлээх хугацаа орсон баг. Тэгэхээр энэ хүлээлт гэдэг зүйл итгэлийн амьдралд хамгийн чухал гэж. Сайн хүлээгээд сурчих юм бол итгэлээрээ сайн амьдрнаа. Гэтэл хүлээж чадахгүй байх юм бол Бурханы нэгүслийг ухаарч чадахгүй. Бурханы хайрыг бас мэдэрч чадахгүй. Энэ дээр энэ хүлээлгэсэн 2 том шалтгаан гарч байгаа. Энэ Иохан 11-ийг унших юм бол Есүс яагаад хүлээлгэсэн бэ гэхээр 4-р ишлэлдэр үүнийг сонсоод Есүс энэ өвчин үхэлд бус харин Бурханы алдрын төлөө юм.
үүгээр Бурхны хүү алдаршуулагдах болно гэлээ. Хүлээлгсэн эхний шалтгаан нь Бурхны алдрын төлөө гэж хэлж байна. Ингэж хүлээлгэснээрээ Бурхан бүр илүү том алдрыг дараа нь хүртсэн. Есүс ч гэсэн давхар алдаршуулагдсан. Үнэхээр Бурхны хүү мөн юм байна. За хоёр дахь шалтгаан нь болохоор 15 дээр та нарыг итгүүлэхийн тулд тэнд байгаагүйдээ би та нарын төлөө баяртай байна. Харин одоо түүн рүү явцгаая. Та нарыг итгүүлэхийн тулд гэж. Хүлээлгэж байгаа хоёр дахь шалтгаан нь бидний итгэлийг бүр илүү батжуулахын тулд гэж хэлж байна. Есүс шууд л ирээд туслаад өгсөн бол тэр үйл явдлыг нэх томд бодохгүй. Лазар үнэхээр өөхөх өвчин тусцсан байсан нь ч аягуудад мэддэхгүй л өнгөрчихнө гэсэн үг. Ямар ч үсэн ирээл тусалсан. Магадгүй өөр арга замаар ч гэсэн Лазар зүгээр болчих болох л байсан. Ингээд бодоод өнгөрчих болно гэсэн үг. Гэтэл үхээд одоо хүний арга дууссан гэсэн үг. Хүний найдвар бол тасарсан. Аль хэдийн үхсэн. Одоо бол хүн тэр Лазарт юу ч хийж чадахгүй. За энэ үед нь Бурхан гарч иржээд Бурхан л үнийг хийлээ. Бурхан л одоо талархлыг өргөхөөр болсон. Тэр үхсэн хүн дээр бол хүний зүгээс хийж чадах зүйл байхгүй шүү дээ. Үхээс нь өмнө байсан бол хүмүүс янз бүрийн зүйл хэлнэ. Тэнд нэг сайн эмч байсан шүү дээ. Тийм им сайн шүү дээ. Тэрийг уучвал зүгээр болчдөг шүү дээ гэдэг ч юм уу. Одоо тэр бүх хүний арга чарга бол бүгд нурцсан гэсэн үг. Энэ үед нь Есүс гарч ирснээрээ Бурхан илүү алдрыг хүртсэн. Мөн үүнийг харсан хүмүүс энэ итгэл нэмэгдсэн гэж хэлж байна. Есүс бол Бурханы хүн мөн. Тэр бол үхлийг захирах эрх мэдэлтэй. 25 дээр Есүс Мартад амьлал ба ам бол би байгаа юм. Надад итгэдэг хүн үхвч амьлна. Энэ итгэлийг бид бүхэнд өгсөн. Бид нар ч гэсэн үхэж болно. Гэхдээ аврагдсан учраас дахин амьлна. Энэ үйл явдлыг бодит биелэгдэх боломжтой гэдгийг энэ Лазарыг амьлуулсан үйл явдал маш тодорхой харуулж байна. Амьд байгаа бөгөөд надад итгэгч бүхэн хизээч үхэхгүй. Үүнд итгэж байна уу гэж асуув. За, үүнд итгэж байна уу? Бид бүхэн энэ дахин амьллын найдварыг тэгээд амьдарч байгаа. Үүнд итгэж байгаа юу? Есүс өнөөдөр ирэх юм бол дээшээ явна. Есүст итгэсэн тэгээд өөд болсон бидний хайртай хүмүүс ч байж магадгүй. Тэгэх юм бол дахин уулзах найдвар байх. Бид нар ч гэсэн Есүсийг ирэхээс өмнө хүчиж бол. Гэхдээ л дахин амьлна. Мөн хамтаа болцсон. Ийм том одоо нэгүслийг хүртсэн хүмүүс. За тэгэхээр зэрэг энэ одоо Есүс байсан газараа 2 хонс Лазарыг булшинд 4 хоног байсныг мэдсэн. Ингэж удаашруулсан шалтгаан байна гэсэн үг. Тэгэхээр итгэлийн амьдралд энэ хүлээдэг хүн итгэлээрээ Бурханы алдрыг хараад бүр илүү итгэл нь томроод яваад ах боломжтой. Энэ нөхцөл байдал бол нэгдүгээрх одоо асуудал биш гэсэн үг. Бурхан төгс хүч чадалтай учраас ямар ч нөхцөл байдал дотор ажиллаа хийж чадна. Бурханы хувьд боломжгүй юм гэж байхгүй. Тэгээ Бурхан одоо яарах хэрэггүй. Бүхнийг мэдж байгаа учраас. Тэгэхээр зэрэг яарч сандарч очиод ингээл тусалсан юм биш. Бурхан цаг нь болоход хамгийн тохиромжтой үед хамгийн сайн арга замаар ажилласан. Энэ үйл явдал олон хүнд итгэлийг өгсөн. 45 дээр нь ч гэсэн гарч байна. Мариагийн дэрсэн юудэчүүд дундаас олон хүн Есүсийн үйлснийг хараад түүнд итгэжээ. Тэгэхээр зэрэг эцэстээ бидний итгэлийн төлөө ажиллаа хийдэг. Бидний итгэлийг бүр илүү батжуулахын төлөө, бүр илүү алтмит ийм итгэлтэй хүн болохын төлөө зарим үед Бурхан хүлээлгдэг. Тэгээ энэ хүлээлгэх үед жинхэнэ итгэл одоо харагдана гэсэн үг.
Тэгээ энэ итгэл дасгалжуулагдана. Эцэст нь бүр илүү бат итгэлтэй болно. Тэгэхээр энэ Есүс бол дүлгөөн хүлээцтэй нэгэн гэсэн. Хүлээцтэй. Тэгээ хүлээцтэй хандж байгаа учраас л одоо ч гэсэн хүлээж. Уул нь эрх шинж тэмдгүүд нь биелэгдсэн. Гэхдээ л ахаад олон хүмүүс аврагдаасаа гэж хүлээж байгаа. Тэгээ Есүс өчигдөр ирсэн бол миний аврагдаагүй гэр бүлийнхэн яах вэ? Тийм учраас Есүс хүлээж байгаа. Гэхдээ л эцэстээ цаг нь болох юм бол Бурхан яах вэ? Хүслээ биелүүл. Тэгэхээр энэ хүлээн гэдэг нь цаг хугацаатай холбоотой. Бурханы амлалт байгаа. Бурхан та миний дотор бай, тэгвэл үр жимс гаргана. Иохан 15 дугаар бүлэгтэр ийм амлалт байгаа. Тэгэхээр Бурханы үг учраас гарцаагүй биелэгдэнэ. Би чуулган дотроо итгэлээ сахиад хийх ёстой зүйлээ хийгээд амьдарч явах юм бол надаар дамжуулаад аврагт хүмүүс зайлшгүй гарч ирнэ. Гэхдээ одоо харсан чинь хүн аврагдахгүй байгаад байж болно. Магадгүй 5-10 жил өнгөрсөн ч байж болно. Тэглээгээд бид нэр энэ итгэлээ хайчиж болохгүй л гэсэн үг. Хүлээлгдэг штэ Бурхан. Би бүр илүүл эзэн лөө найдаад ингээд амьдрах хэрэгтэй. Тэгэхээр энийг мэдж байгаа хүн л итгэлээрээ үргэлжлүүлээд сайн амьдрна. Тэгэл энэ хүлээх сэтгэл алдагдчихвал одоо гомдлсон тийм зүйлсүүд гараад ирж болно. Би ингээл эдэг, хийгээл эдэг юу ч байдаггүй гэж хэлж байна. Гэхдээ төвчээртэйгээр хүлээх юм бол үг биелэгдэнэ. Нөхцөл байдал бол чухал биш. Энэ нөхцөл байдлыг хараад ах юм бол итгэлээрээ бүдэрчж болно. Бурхны үгийг харах юм бол үгнээс нь зурах юм бол үргэлжлүүлээд амьдрч чадна. За тэгээд энэ Ром номноос ишлэл уншия. Ром 8:28. Ром 8:28. Хамт уншия. Бурхныг хайрладаг, түүний зорилгын дагуу дуудагдсан хүмүүсийн сайн сайхны төлөө бүх юм хамтдаа ажилдаг гэдгийг бид мэднэ. Бурхан ийм инэрэнгүү, ийм нэрвүүлсэнгүү хандж байгаа. Яаж юм гэхээр Бурханыг хайрладаг, түүний зорилгын дагуу дуудагдсан хүмүүсийн сайн сайхны төлөө бүх юм хамтдаа ажилдаг. Бүх зүйлийг эцэстээ миний сайн сайхны төлөө Бурхан хийгээд явж байгаа. Заримдаа тэрийг би өөрөө мэддэггүй гэж хэлж байна. Хүн угаасаа энэ зовлон, энэ асуудалд дургу. Гэтэл зарим үед тэр нь надад хэрэгтэй байдаг. Тэгээ хэрэгтэй гэвэл Бурхан өгөхөөс өөр аргагүй. Тэгээ үр хүүхд хүмүүжүүлэхт хүртэл. Хэрэгтэй гэвэл зарим үед саваатах нь сайн. Тэгэхгүй зөнгөөрөө өсөх юм бол дараа нь тэр хүүхд өөрөө зовно гэсэн үг. Эцэг эхэн ч зовно. Тийм учраас хайрладаг хүнээ эзэн сахилгажуулдаг. Тэгэхээр зэрэг бүх зүйл эцэстээ миний сайн сайхны төлөө. Би одоо мэдэхгүй байгаа ч, ойлгохгүй байгаа ч дараа нь ойлгох зүйлсүүд гарч ирдэг. Тэр надад хэрэгтэй байсан байж тээ. Энэ хүн эцэстээ надад хэрэгтэй байж намайг даруй болох гээд, намайг эзэн рүү илүү хандуулах гээд янз бүрийн бэрхшээлийг өгч байна. Тэр үед би нөхцөл байдлаа хараад төвөгшөөгөө уурлаад ингэх биш гэсэн. Үүний цаана Бурхны ямар хүсэл байгаа юм болоо. Би илүү л Бурхан руу хандах ёстой гэсэн. Миний найдах зүйл бол Бурханаас өөр байхгүй. Гэтэл заримдаа Бурхан биш хүмүүст найдаал, нөхцөл байдлаа найдаал ингэх гээд байдаг. Тэр биш шүү гэж зарим үед харуулж өгдөг. Тэгээд сайн сайхны төлөө хамтдаа ажилдаг. Харах юм бол Лазар үхэл дууссан бол бас жоохон гомдолтой. Гэхдээ эцэстээ
Есүс дахин амьлуулсан. Лазар амьлсан. Мөн одоо Авраам Бурхан амлалтыг өгсөн, үр хүүхдийг өгнө, агуу үндэстнийг бий болгоно. Тэр үед Авраам 75 настай байсан. Гэвтэл яг тэр Бурханы амлалтын хүү эхнэрээс нь хизээ төрсөн гэхээр 100 настай үед. Хэдэн жил болсон бэ? 25 жилийн дараа биелэгдсэн. Тэр үед Авраам шантраад болчих болохоор. Гэхдээ Авраам хүлээсэн учраас, үгэнд нь итгэжсэн учраас найдахын аргагүй нөхцөл байдалд ч гэсэн найдварыг тээсэн гэж. Одоо ч худлаа болсон. Одоо биелэгдэнэ гэж байхгүй. Ингэж бодож болно. Гэхдээ л Бурханы хүч чадалд итгэсэн. Авраамд Бурхан айлцсан. Би төгс хүчит Бурхан. Чи миний өмнө гэм зэмгүй амьдраа. Өөрийнхөө арга замаар асуудлыг шийдэх гэж оролцсон. Гэхдээ тэр нь эцэстээ өөрт нь асуудлыг нь шийдэж өгсөн юм биш. Нэмээд асуудлыг гаргаад ирсэн. Тэр Хагаар гэдэг эмэгтэйгээс болоод тэр гэр бүлд хагарал маргаан бий болсон. Тэгэхээр зэрэг асуудлыг би эзэнлүү найдаад хүлээх нь л сайн. Тэгэхгүй зарим үед өөрөө шийдэж чагаад ахаад нэмээд том асуудлыг гаргаад ирчих боломжтой. Библиэлд хэлж байгаа чимээгүй хүлээх нь сайн. Эзний авралыг чимээгүй хүн хүлээх нь сайн. Яагаад тэгэхээр Бурхан амьд оршдог. Бурхан ажилдаг. Чуулган дотор ч гэсэн ажилдаг. Хувь хүний амьдралд ч гэсэн Бурхан ажилдаг. Тийм учраас Бурханы ажлыг бид бүхэн үгэнд нь найдаад хүлээх юм бол харж чаддаг. Гэтэл хүлээж чадахгүй байгаадах юм бол тэр үг үнэн гэдгийг туршиж мэдэрсэн туршлага бага байна гэсэн. Мосе бас л Бурханд эрхмээр хэрэглэгдсэн. Гэхдээ л тэр хүний амьдралд хүлээх хугацаа бас байсан. Бүр 40 жил. 40 жил сүлд хонь хариулсан. Уул нь Мосегаар дамжуулаад Израилийн ард түмнийг Бурхан аварна гэсэн тийм төлөвлөгөө байсан. Гэхдээ л тэр төлөвлөгөө нь биелэгдэхийн тулд 40 жил хүлээлгэсэн. Тэр хугацаанд юу бий болж ийн гэхээр Мосе үнэхээр даруй хүн болсон. Энэ одоо дэлхий дээр хүмүүсээс илүү даруй тэгж Библиэлд бичигдсэн байна. Тийм учраас Мосегийн төлөө байсан гэсэн. Тэгээд тэр цөлийн 40 жилийн хугацаа хоосон дэмий зүйл бол байгаагүй. Израилийн ард түмнийг Египтээс гаргаж ирээд 40 жил ахаад цөлөөр дагуулж явах хэрэгтэй байсан. Тэгээд тэр үед нь цөлд амьдарч үдсэн туршлага байхгүй бол тэгж удирдах явж чадхааргүй байсан баг. Гэхдээ тийм туршлагыг төрүүлээд олоод авсан учраас тэр ажлыг сайн хийж чадсан. Бурханд хэрэглэгдсэн гэсэн. Тэгэхээр Бурхан бол удирдах байгаа. Бид нар найдаад дагаад яваад тахтал бол өөр ч гэсэн хүлээлгсэн жишээнүүд байна. Есүсийг Месиаг ирнэ гэж зөндөө хүлээс гэхдээ ирсэн. Амлалт нь биелэгдсэн. Мөн Хаана гэдэг эмэгтэй үр хүүхдгөө удаан залбираал тэрнээсээ болж их зовж исэн. Гэхдээ л эцэстээ тэр Ханагийн итгэл Бурханы өмнө үнэхээр үзэсгэлэнтэй, бат бөх, цэвэр ийм итгэлтэй болсон. Сайн үр дүнд хүрсэн гэсэн. Элизабет, Захария бас л хүлээсэн. Йов бас л хүлээсэн. Гэхдээ амар биш. Яг үр дүнгийн хэдийгээр Бурханы амлалт байгаа ч гэсэн нөхцөл байдлыг харахаар тэрэнд итгэнэ гэдэг нь амар биш байсан. Йов бүр төрсөн өдрөө хүртэл хараас бараг төрөөгүн дээр байждаа ингэж зовхол гэл. Гэхдээ дараа нь ухаарсан. За Йов номноос харъя. Йов 23. За эхлээд Йов 3 дугаар бүлгээс харъя. Йов 3. Йов 3-ын за би уншиж өгье.
1-3 дээр үүний дараа Йов ам нээж төрсөн өдрөө харав. Тэгээд Йов төрсөн өдөр минь сүнэг. Хүү мэдлэг гисэн шүнж сүнэг. Үнэхээр хэцүү байсан учраас ийм үг гарсан. Эд хөрөнгөө алдсан, хүүхдүүдээ алдсан. Дараа нь хүнд өвчнөөр зохиулсан. Тэр үед ойлгохгүйс яагаад ийм зүйл болоод байгаа юм бэ? Одоо хинч л ингэж гомдлохоор үнэхээр дааж давшгүй сорилт ирэх юм бол хинч бай ингэж болно гэсэн үг. Та бурхан үнэхээр одоо дааж чадах хэмжээнд нь л өгнө гэсэн. Тийм болохоор хүн болгоныг мэдж байгаа. Үнэхээр Йов чад байсан учраас л Йовд өгсөн гэж хэлж байна. Гэхдээ тохируулаад хүн болгоно ямар ч байсан л өгнө. Тэгээ дараа нь эцэстээ Йов юуг ухаарсан гэхээр 23 дээр. Йов 23-ын 9-10 дугаар ишлэлдэр хамт уншия. Тэрээр зүүн талд ажиллахад би үзэж чаддаггүй. Тэрээр баруун тал руу ирэхэд би түүнийг харж чаддаггүй. Гэвч тэр миний замыг мэддэг. Тэр намайг шалгасан бөгөөд би алт мэт урагш гарч ирнэ. Хүн бурхны үйлдэж байгаа ажлыг сайн мэдэж ухаарахгүй зүйл зөндөө байна. Тэрээр зүүн талд ажиллахад би үзэж чаддаггүй. Тэрээр баруун тал руу ирэхэд би түүнийг харж чаддаггүй. Тэр итгэлээрээ л харна гэсэн. Бурхан сайнаар ажиллаж байгаа энэ итгэлээрээ л харна. Түүнээс биш нөхцөл байдлаар дамжуулаад бүх зүйл харагддаг биш. Ойлгохгүй зүйлсүүд ч гэсэн болж болно итгэлийн амьдрал дотор, чуулган дотор. Гэхдээ л эцэст нь яаж юм гэхээр тэр миний замыг мэддэг. Тэр намайг шалгасан бөгөөд би алт мэт урагш гарч ирнэ. Бурхан миний итгэлийг ийм алт мэт итгэлтэй болгох гээд байгаа. Аварч өгөөд болцсон юм шиг. Аварсны дараа үнэхээр Есүсийг дуурайсан тийм хүн болохыг хүсэж байгаа. Тэхийн тулд зовлон өгдөг. Алтыг энэ цэвэр алт болгохын тулд дахин гал руу хийдэг гэж. Тэхийн бол илүү дутуу холцууд нь байхгүй болчих. Тэгээ цэвэр алт үлдэнэ. Тэрнтэй л адилхан зарим үед энэ бэрхшээл бол Бурхны миний итгэлийг цэвэрлж байгаа тийм шалгуур гэж хэлж байна. Бид нэр даваал гарах хэрэгтэй үгнээс зураад. Бурхан энэ Йов бол даваад гарцсан. Тэгээ даваад гарсныхаа дараа юу гэж юм гэхээр 13 дугаар ишлэлдэр гэвч ганцаар зогсогч түүнийг хэн саатуулах вэ? Сэтгэлдээ хүсснээ тэрээр үйлддэг билээ. Бурхан Йовын амьдралд төлөвлөсөн зүйлээ үйлдсэн. Йов номыг бичүүлэх гэж тэр зовлон өгсөн. Түүнээс Йов буруу байгаа гэсэн учраас тийм сахилгачуултыг авсан юм шиг. Йовоор дамжуулаад илүү олон зүйлсийг энэ үн цэнтэй номыг бичүүлэхийн тулд тэр зовлон өгсөн гэж хэлж болж байгаа. Тэгээд ганцаар зогсогч түүнийг хэн саатуулах вэ? Бурхан хийж яхад чинь хэн болиулах боломж байхгүй. Тэгээ заримдаа зүгтах гэдэг зовлон ирэхээр гэхдээ одоо даруугаар үүрхэн сайн гэж сэтгэлдээ хүснээ тэрээр үйлддэг билээ. Надад товлогдсон зүйлсээ тэр хэрэгжүүлдэг бөгөөд түүнээс гадна олон зүйл түүний санаанд байгаа. Над руу хандсан Бурхны сайн төлөвлөгөө байгаа. Тэрийг би энэ үгэн дотор, чуулган дотроо, нөхөрл дотроо байж явах юм бол мэдэрдэг. Нэрээ Бурхан над руу хандсан сайн төлөвлөгөө байжээ. Бурхан тэрийг хэрэгжүүлжээ. Өөр ч гэсэн олон төлөвлөгөө Бурхны санаанд байгаа гэж. Тэгэхээр Бурхан ажилдаг, төлөвлөдөг, тэгээ удирддаг. Тэгээ Бурхны таалал гарцаагүй байгаа. Ийм найдвар байгаа учраас бид нэр энэ удаашрах, хүлээлгэх үйл явц дотроо баяр хөөртэй байж болно гэсэн үг. Надад Бурхны дотор олон төлөвлөгөөнүүд байж болно. Хүслүүд байгаа тийм.
гэр бүлийнхэндээ бүгдэнд нь сайн мэдээ тараагаад бүгд аврагдчаад хамт чуулган дотроо байх юмсан гэл. Олон аврагч итгэсэн хүмүүс ийм мөрөөдөлт. Гэхдээ харахаар биелэгдсэн баг. Гэхдээ л хүлээгт болно гэсэн найдвар байх. Тэгэхээр энэ удаашрал энэ хүлээлэх үйл явц сайн. Тийм болохоор баяр хөөртэйгээр хүлээгээд авах болно. Тэгээ итгэлийн амьдралд эцэстээ бүх зүйлд талархаа гэж байна. Бүх зүйлд талархахаар Бурхан ажиллаж байгаа учраас би энэ үгэнд нь найдаад талархаж яхад бол итгэлээ тэгээд нөхцөл байдлыг харж болохгүй. Чи итгэвэл Бурханы алдрыг харна гэж би чамд хэлсэн босоо. Мария Марта хоёрт хэлсэн. Итгэвэл Бурханы алдрыг харна. Итгээд хүлээх юм бол биелнэ. Энэ итгэл үнэхээр чухал. Тэгэхээр Бурхан бүх зүйлд талархах гэдэг нь жоохон цаг хугацаа өнгөрөх юм бол бид бүхэн мэднэ. Эцэстээ Деважинд очих юм бол бүх зүйл талархал байжээ. Бүх зүйлд л Бурхан бид бүхэн алдрыг өргөнө. Бурхан минь баярлалаа л гэнэ. Түүнээс Бурхан та энэ үед яагаад энд надад нэг тусалж болоогүй? Яагаад ингэж нэг хамгаалж болоогүй? Заавал яагаад энэ замаар удирдсан? Тэрнийхээ шалтгаануудыг бүгдийг Деважинд ойлгоно. Тийм болохоор бид бүхэн угаасаа л сайн үр дүн, сайн Бурхан байгаа юм чинь талархаад амьдарч яхад бол. Тэгээ энэ талархал байхгүй болчих юм бол харин асуудал. Бузар сүнс бол талархаж мэддгүү гэж. Хүн төрлөختний гмийн их үүсвэрч гэсэн талархал дутснаас л болсон гэж. Адам Ева хоёр бүх моддын жимснээс идэж болно. Нэг модноос л идэж болохгүйсэн. Тэгсэн чинь тэр нь хангалтгүй санагдаал эцэстээ тэрийг нь л идвэл гоё болчих юм шиг бодож аваад тэгээд гимнүүл хийцэн. Тэгэхээр зэрэг талархсан сэтгэл байхгүй болчих юм бол итгэлийн амьдралд олон асуудал бий болчихно. Тэгээ өөрийгөө янз бүрийн гомдол, төвшөөл миний сэтгэлд дүүрчих юм бол энэ нь Бурханыг харахад бол зохимжгүй. Үнэхээр Бурханыг мэддэг хүн бол Бурханд талархал өргөх нь зөвөө. Талархал өргөх нь сайн зүйлээ гэж. Бурхан тэгж ажиллаж байгаа тийм жишээнүүдийг бид бүхэнд харуулж өгөөд. Яах гэж ингээд энэ Авраамийн амьдрал, Йосефийн амьдрал, Давидын амьдрал бас энэ Марта, Мария хоёрт тохиолдсон үйл явдлыг бас зориудаар ингээд Есүс байсан газараа 2 хоног гэл ингэж бичсэн байх уу? Бид бүхэнд Бурханы хүлээх хэрэгтэй шүү гэдгийг л зааж өгөхийн тулд бичсэн гэж хэлж байна. За тэгээд 1-р Тесалоник 5-р бүлгээс харъя. 1-р Тесалоник 5-ын 16-аас 18. Хамт уншия. Үргэлж баяртай бай, тасралтгүй залбир, бүх зүйлд таларх. Учир нь энэ бол та нарын төлөөх Христ Есүс доторх Бурханы хүсэл мөн. Үнэхээр сайн Бурхан. Намайг баяртай байхыг хүсдэг Бурхан. Тасралтгүй залбирахыг хүсдэг Бурхан, бүх зүйлд талархахыг хүсдэг. Энэ нь Бурхан сайн л гэсэн үг. Намайг нэг гуниглал, шаналал яв. Энийг хүсдэг Бурхан биш гэсэн үг. Харин баяртай бай. Бүх зүйлд талархаа. Тэгээ учир нь энэ бол та нарын төлөөх Христ Есүс доторх Бурханы хүсэл мөн. Талархаал амьдарч яхад болно. Зарим үед ойлгохгүй байж болно. Талархах юм бол дараа нь ухаарна гэсэн үг. Талархал алга болчих юм бол эсэргээрээ Бурханы ажлыг харж чадхаа байцна. Талархах зүйл хичнээн олон байна. Тэгээ тэр олон талархах зүйл байхад чинь тэрийг харахгүй гомдлох нэг зүйлийг гаргаж ирээл гомдлох гээд идэг.
Энэ нь Бурхныг харахад үнэхээр одоо зохимжгүй. Бурхны өгсөн нэгүсэл маш их. Мөнх амийг өгсөн, чуулганыг өгсөн, Библийг өгсөн. Өөрийн хүслээ, сайн заавар зөвлөгөөгөө бүгдийг өгсөн. Бидэнд хэрэгтэй энэ сүнслэг амьдралд хэрэгтэй бүх зүйлийг өгсөн. Түүгээр дамжуулаад би тайтгарлыг, хүчийг, урам зоригийг бас зарим үед зэмлэлийг ч гэсэн сонсох боломжтой. Ингээд амьдарч явах чинь талархаад хүлээвэл болно гэсэн үг. Христийн амар тайван зүрхийг чинь захираг. Үүний тулд л та нар нэгэн бие дотор дуудагдсан юм. Талархах тун гэсэн. Талархах юм бол Бурхан илүү нэгүслээ нэмж өгдөг. Талархаж байгаа хүнийг Бурхан хараад их баярлдаг. Хүмүүс ч гэсэн тийм. Хэн нэгэн зүйлд хүнд тусалж өглөө. Тэгвэл талархлаа, баярлаа гэж ингэж өгөх үе дахиад илүү тусалж өгөхийг хүсдэг үстэй. Гэтэл туслаад өглөө. Талархсан сэтгэл байхгүй бол ахаад туслах сэтгэл хүнд бол байдаг. Тэгэхээр энэ талархал хичнээн чухал. Эцэг эхчүүд ч гэсэн үр хүүхэд нь жоохон зүйлд талархаад баярлаад амьдарч байгааг нь харахад сайхан. Гэтэл надад тийм ч юм байхгүй, ийм ч юм байхгүй гэж гомдлоо байх юм бол тэр нь эцэг эхийг харахад хэцүү байдаг. Бурхныг харахад ч гэсэн тийм гэж хэлж байна. Талархах зүйл бол олон баг. Тэгээ талархах нь сайн юм аа. Дуулал 105-аас харъя. Дуулал 105. Би уншиж өгье 17-оос. Энэ Йосефийн талаар гарч байгаа. Дуулал 105-ын 17 дээр 105. Үүнээс өмнө тэрээр нэг хүнийг буюу боол болон худалдагдсан Йосефийг илгээсэн. Хөлийг нь тэд дөнгөнд оруулж өөрийг нь төмрөөр гинжилсэн. Түүний үгс биелэгдэх хүртэл тийм байсан. Эзний үг түүнийг шалгасан. Хаан хүмүүс илгээж түүнийг суллаж үндэстнүүдийн захирагчдыг явуулж түүнийг сул тавьсан. Тэр түүнийг гэрийн эзнээ бүх эзэмшлийн захирагчаа болгосон нь сэтгэлд нийцснээрээ ноёдыг хянахын тулд ахмадуудаа ухааруулахын тулд байжээ. Йосефийн амьдралыг харах юм бол зөндөө олон зовлон бэрхшээл байсан. Гэхдээ үг нь Бурхны үг биелэгдэх хүртэл сайн ойлгож чадаагүй. Тэгээс одоо яг ах нартаа үзэн ядагдаал, худалдагдаал, боол болоод тэгээ зарцлагдаа байжсэн чи ахиж үтгэгдэж шоронд ороод энийг нь харах юм бол хүн ойлгохгүй. Гэтэ Йосеф хамгийн гол нь тэр дотор яасан. Бид нар бол Библийн бүх үр дүнг нь харчаад Йосефийн талаар ярьж байна. Ингээд ярихт бол амархан гэсэн үг. Гэтэл яг тэр нөхцөл байдал дотор нь байх үед хичнээн хэцүү байх. Гэхдээ Йосеф яасан. Бурхан хаач хамт баг. Бурхан ажиллаж байгаа, удирдах байгаа. Энэнд бат итгэжсэн. Тийм учраас Йосефны тийм гомдлсон зүйл Библиэлд бичигдээгүй. Харин эсвэргээрээ Бурхан удирдсан. Та нар бишээ. Дэрэгдэх хүмүүстээ буруу өгөөгүй, ах нартаа буруу өгөөгүй, Потифарын эхнэрт буруу өгөөгүй. Зүгээр л Бурхан тэгж удирдсан. Тэгээ Бурхан удирдажсэн болохоор эцэст нь яасан шоронгоос захирагч болсон. Хүн бол ойлгохгүй шүү дээ. Юу шоронд орцсон хүн яаж захирагч болох вэ? Хүнийг харахад бол энэ арай л биш байгаа юм да. Энэ төлөвлөгөөнийг л бүтлгүүтсэн байна да гэж бодохоор. Тэгэхээр зэрэг надад жишээлбэл захирагч болгоно гэсэн тийм амлалт өглөө. Гэтэл нөхцөл байдлаа харсан чинь биш байгаа гэвэл хүн янз бүрийн бод. Би л буруутчлаа. Би л одоо овсгоогүй сэргэлэн биш байлаа. Би л тэг чадсангүй гэл. Өөртөө буруу гэж магадгүй. Эсвэл хүмүүст буруу гэж магадгүй. Эсвэл орчин нөхцөлдөө.
Эсвэл тэр үг би буруу сонссон юм шиг байна. Арай л биш гээл. Ингээд бодож байна. Гэхдээ Йосеф бол яасан? Бат итгэсэн үгнээс зурсан. Гэтэл тэр үг биелэгдэхийн аргагүй нөхцөл байдлаас биелэгдсэн. Яаж юм гэсэн чинь хаан хүмүүс илгээж түүнийг суллаж үндэстнүүдийн захирагчдыг явуулж түүнийг сул тавьсан. Эцэстээ тэр явсараад хаант авч ирсэн. Хаан Йосефтэй уулзсан. Ингэж бурхан удирдсан гэсэн. Харагдахааргүй хүн ойлгож ухаарахааргүй удирдсан. Тэгээд эцэст нь тэр түүнийг гэрийн эзнээ бүх эзэмшлийн захирагчаа болгосон. Сэтгэлд нийцснээрээ ноёдыг хянахын тулд ахмадуудаа ухааруулахын тулд байжээ гэж. Бид бүхэнд ч гэсэн том сургамжийг өгч байгаа. Тийм болохоор энэ нөхцөл байдал дотор талархаж болно. Ойлгохгүй байсан ч талархаж болно. Талархаад эзнийг дагаад явах нь сайн. Тэгээд талархлын тахлыг өргөдөг нь Бурхныг баярлуулдаг гэж. Талархах зүйлд нь тэрийг нь олж хараад ингээд явж явах юм бол яах вэ? Эцэстээ бүр илүү талархал нэмэгдэнэ. Гэтэл талархсан сэтгэл байхгүй болчих юм бол би өөрийнхөө итгэлийг ч гэсэн эргэж харах боломжтой. Би үнэхээр одоо Бурханд итгэж гин үү? Бурхныг харж гин үү? Төгс хүч чадалтад нь найдаж гин үү? Энэ талархал байхгүй болчих юм бол миний итгэлд том асуудал үүссэн явж иж болно гэсэн. Тэгэл амархан гомдлол, амархан бусдыг буруутгаал, амархан нөхцөл байдалтай төвлөрөөд явах юм бол энэ итгэл бол биш гэсэн үг. Итгэл бол харагдахгүй. Зүгээр найдаад Бурхныг хараад явахыг л хэлж байгаа. Үгэнд найдахыг л итгэл гэнэ. Түүнээс нөхцөл байдлыг харж дүгнэхийг итгэл гэхгүй. Тэгээ хүний дотор 3 том дайсан энэ Лютер гэдэг хүн хэлсэн байна. Надад 3 догшин нохой байдгаа гэж. Тэгээ юу гэсэн чинь үл талархагч, ихэрхүү, атаархал. Ийм 3 нохой миний дотор байдгаа. Энд нэг хазуулчих юм бол тэр хүн үнэхээр одоо гаслантайгаар идүүлэх болно гэж. Бодоод үзэхээр миний дотор тийм сэтгэл байгаа. Үл талархдаг. Бас ихэрхүү. Тэгээд атаархдаг. Энэ зүйл байгаад их юм бол энийгээ хараад их юм бол талархал байхгүй болчихно. Тэгэхээр Бурхан бол энийг хүсдэг гэсэн үг. Талархаад даруугаар байж ахтал бол бусдад хатаарах ч гэсэн хэрэггүй. Хэн нэгэн итгэлээрээ сайн амьдрал, хэн нэгэн хүний сайн мэдээ тараасан хүмүүс нь аврагдаал ингэжээч болно. Гэхдээ л би байр сууриа сахиж ахт болно. За, Лук номноос харъя. Лук 8 дугаар бүлэг дээр за энэ Лук 8 дээр 40-оос 56 дээр нэг 2 том үйл явдал гарч байгаа. Ямар үйл явдал вэ гэхээр нэг цус алддаг өвчтөй байсан эмэгтэйг Есүс эдгэж байгаа. Ахаад давхар Яар гэдэг хүний охиныг амьлуулж байгаа. Энэ 2 үйл явдал давхцаж байгаа. Гэтэ Бурхан хоёулангийг бүтээж чадчих. Яасан гэхээр би товчхон тайлбарлаж өгье. Дараа уншаад үзвэл болох юм шиг байна. Энэ буцаж ирэхэд нард олон 40-р ишлэлдэр буцаж ирэхэд нард олон Есүсийг угтан ав. Тэд бүгд түүнийг хүлээж байлаа. Үзэх түн синагогийн ахлагч Яар гэгч хүн тэнд байсан бөгөөд Есүсийн хөлд унаж гэрт нь эрхийг түүнээс гуйжээ. Энэ Яар гэдэг хүний охин хүнд өвчин туссан байсан. Тэгээд энэ Есүс дээр ирээд Есүсээс тусламж гуйдаг. Есүсээ та туслаад өгөөч ээ. Би ганц охинтой. Ганц охин минь юугүй өөх гээд байна. Ингээд Есүсийн хөлд унаад тусламж гуйсан. Есүс Яарын үгийг ойлгоод тэгээ Яарын гэрлүү явдаг. Гэвтэл яасан гэсэн чинь замд нь нэг эмэгтэй гараад ирж байгаа. Есүсийн хормойд хүрээд
Тэгсэн чинь Есүс эргэж хараад надаас хүч гарлаа. Хэн надад хүрсэн гэл. Тэгсэн чинь шавнар нь яаруулсан. Эзэн олон хүн ингээд шахаал таныг дагаад явж штэ. Хэн нэг нь л хүрээ байлгүй те. Энэ яарын гэр лөө хурдан очихгүй бол болохгүй юм шүү. Ингэж хэлсэн. Тэгсэн чинь Есүс яасан? Эргэн тойрноо харсан. Тэр үед нөгөө эмэгтэй Есүсийн хормойд хүрээд өвчнөө эдгэлсэн эмэгтэй өөрийгөө илчилсэн. Юу гэсэн гэхээр 47 дээр өнөөх эмэгтэй анзаарагдахгүй өнгөрөөгүйгээ мэдээд айн чичирсээр ирж түүний өмнө унан ямар шалтгаанаар түүнд хүрсэн хийгээд хэрхэн тэр даруй идэгснээ бүх хүмүүсийн өмнө ярьлаа гэж. За ингээд өөрөөр хэлбэл энэ эмэгтэй бүр гэрчлэлээ ярьсан. Би ийм өвчтэй байсан. Ингээд танд хүрсэн чинь ингээд идэгчлээ. Яарын хувьд ямар байсан бол охин нөхөх гээд байдаг. Есүс тэнд нэг эмэгтэйтэй яриа зогсоод идэг. Энэ Есүс миний үгийг ойлгоогүй байх таа гэл ингээл янз бүрийн бодол бодож болно. Тэгээ Есүс түүнд охин минь итгэлчин чамааг аврав амар тайван явдаа гэв. Түүнийг ийн айлдаж байтал синагогийн ахлагчийн гэрээс нэг нь ирж охин тань өнгөрчлөө. Та цаашид багшид бүү төвгүүд гэж хэлв. Ингээд энэ эмэгтэй туслаад энэ эмэгтэйн гэрчлэлийг сонсоод ярилцаад байжсэн чинь яарын гэрээс ахаад мэдэрсэн. Юу гэсэн чинь охин тань өнгөрчлөө гэж. Үнэхээр урам хугарч шантарч болохоор хаяад Есүсийг хаяад гэр лугаа гүйчихмээр ийм сэтгэл энэ яар гэдэг хүн төрсөн баг. Би бол танд хэлсэн шүү дээ. Энэ эмэгтэй дараа нь тусалж болох байсан юм шүү. Гэт гомдол гарч болно үстэй. Гэхдээ эцэстээ яасан? Энэ яар Есүсийг хайж яваагүй. Хэдийгээр энэ мэдээг сонссон ч Есүс энэ үед юу гэж хэлсэн гэхээр 50 дугаар ишлэлийг хамт уншъя. Харин Есүс үүнийг сонсоод түүнд "Бүү ай, гагцхүү итэг, тэр аврагдах болно" гэлээ. За, яар алинд нь итгэсэн бол Есүсийн үгэнд итгэсэн болов? Тэр хүмүүсийн үгэнд итгээд гэр лугаа гүйсэн болов? Есүсийн үгэнд итгэсэн. "Бүү ай, гагцхүү итэг, тэр аврагдах болно." За, энэ үгэнд нь найдсан гэсэн үг. Ингээд Есүсийг гэртээ дагуулж очсон. Эцэст нь юу болсон гэхээр 54 дээр гисэн хэдийч тэр охины гараас барьж охин минь бос гэж дуудсанд сүнс нь эргэн ирж охин тэр даруй босов. Тэгээд Есүс охинд идэх юм өг гэжээ. Охины эцэг эх нь уучраа олохгүй байлаа. Харин Есүс тэдэнд болсон явдлын тухай хэнд ч ярьж болохгүйг сануулв. 55 дээр сүнс нь эргэн ирж охин тэр даруй босов. Сүнс нь эргэн ирнэ гэдэг чинь юу гэсэн үг? Үхсэн байсан л гэсэн үг. Үхэл гэдэг нь сүнс нь биенээсээ гарахыг хэлж байгаа шүү дээ. Зөв үхээгүй байжснаа босоод ирсэн юм шиг. Тэр хүмүүсийн хэлсэн нь ч зөв. Охин тань өнгөрчлөө гэсэн нь зөв. Гэхдээ Есүсийн үгэнд найдсан нь илүү зөв байсан. Ингээд яасан? Үгийн дагуу охин ам орсон. Тэгэхээр Есүс бол яах вэ? Аль алинд нь тусалж чадна. Тэр эмэгтэй ч чухал байсан. Тэр эмэгтэйгч үл тоож орхиог анхаарсан. Бас энэ яарын охиныг ч амьлуулсан. Бурхан хүчтэй учраас аль алийг нь хийгээд явж чадж байгаа. Тийм болохоор хүлээж болно л гэсэн. Эзэн энэ хүнд илүү анхаарад надад анхаарахгүй байгаа юм шүү. Тэгж бодох боломж хүн болгонд анхаарч байгаа. Хүн болгонд Бурхан тусалж чадна. Тохиромжтой цаг нь ирэх юм бол. Тэгэхээр энэ Есүсийн хүч чадал, үгийн хүч чадлыг ийм үйл явдлуудаар дамжуулаад олж харж болж байна. Тэгээ эцэстээ би юуг харах вэ? Үгийг л харах нь сайн. Үгнээс үгэнд итгээд явах нь яг үг нь биелэгдээд байгаа байхгүй. Үг бол нөхцөл байдлуудыг нурааж хайж байгаа гэсэн үг. Үхсэн охин босоод ирчихэж байгаа. Бүү ай, гагцгүй итэг, тэр аврагдах болно. Итгэвэл Бурхны алдрыг харнаа. Тэгээ итгэл биелэгдэж байгаа. Иохан 11 дээр очие. За
40-оос эхлээд би уншиж өгье. Есүс Мартад "Хэрв чи итгэвэл Бурхны алдрыг харна гэж би чамд хэлсэн босуу" гэлээ. Тэгээд тэд хадыг зайлуулв. За энэ хүмүүс Есүсийн үгэнд итгэсэн учраас хадыг зайлуулсан. Итгээгүй байсан бол тэр хадыг холдуулахгүй гэсэн үг. Есүс дээшээ харан "Ааваа, та намайг сонссонд танд би талархаж байна. Та намайг үргэлж сонсдгийг би мэднэ. Гэвч та намайг илгээсэн гэдэгт итгүүлэхийн тулд тойрон зогсоолны төлөө би үүнийг хэллээ." Гэвч та намайг илгээсэн гэдэгт итгүүлэхийн тулд гэж. Тойрон зогсоолны төлөө би үүнийг хэллээ. Тэр ийхүү айлдаад чанга дуугаар Лазар гараад иргэж хашгирав. Талигаач гар хөл нь оршуулгын болттой нүүр нь алчуураар оролттой чигээрээ гарч ирэв. Есүс тэдэнд тайлж түүнийг явуул гэв. Лазар амилсан. Бурхны алдар хүч чадал илэрхийлэгдсэн. Үүгээр дамжуулж хүмүүс бат итгэлийг олж авсан. Эцэстээ хүнд тайтгарлыг өгч чаддаг нь Есүсээс өөр байхгүй. Энэ Марта, Мари хоёр ах нь өнгөрсөн маш их уу гашууд автцсан байсан. Энэ хоёрыг тайтгаруулах гад энэ 19 дээр ахаасаа хагдсан Марта, Мария нарыг тайтгаруулахаар олон юудэ хүн тэднийд иржээ. Олон хүн ирж тайтгаруулахыг хүссэн. Тайтгаруулж чадсан болов? Чадаагүй. Яаж юм хэр 31 дээр тэгтэл гэрт нь Мариатай байж тайтгаруулж байсан юудэчүүд түүнийг ухсхийн босож гарч явахыг харахтаа түүнийг булсан дээр очиж уйлахаар явлаа гэж бодоод араас нь дагч. Тайтгаруулж чадахгүй байсан. Хүн намааг бол тайтгаруулж чадахгүй. Олон хүн байсан ч чадахгүй гэсэн үг. Эцэстээ эзэн иржээж надад жинхэнэ тайтгарлыг баяр хөөргийг өгж байгаа. Хүмүүст найдаад нэмэр байхгүй. Тэгэхээр зэрэг бидний энэ сүнсэнд хэрэгтэй тайтгарлыг, тайвширлыг эзэн л өгч чадна. Тэгэхээр энэ бид бүхэн үгнээс л суурах нь одоо хамгийн сайн. Исая 18-аас харъя. 48-аас Исая 48-ийн 18. За 17-18-ыг би уншия. Чамайг золигч Израилийн ариун нэгэн эзэн ингэж айлдаж байна. Чамд тустайг сурган чамайг явах ёстой замаар чинь удирддаг эзэн бурхан чинь би байна. Чамд тустайг сурган чамайг явах замаар чинь удирддаг эзэн бурхан чинь би байна гэж. Надад сайн замаар л эзэн удирдах байгаа. 18-ыг хамт уншия. Тушаалуудыг минь чи анхаардагч болоосай. Тэгвэл амар тайван чинь гол мэт. Зөвхт байдал чинь далайн давлгаа мэт байхсан. Энэ амар амгалан хаанаас ирдэг вэ? Үгнээс л ирдэг. Тэг үгийг би сэтгэлдээ байлгах юм бол миний сэтгэлд амар амгалан гол мэт. Зөвхт байдал чинь далайн давлгаа мэт байхсан. Энэ зөвийг үлдээд итгэлээ сахиад амар амгалан байх нууц нь үг гэсэн үг. Үг байхгүй бол тэгэл итгэл нурч. Үгнээсээ л зураад авахгүй бол асуудал үүснэ. За тэгэхээр энэ Лазарыг амьлуулсан үйл явдалд олон чухал сургамж байна. Есүс хүлээлгсэн шалтгаантай байсан. Бурхан алдрыг авсан. Эцэстээ итгэл батжсан. Дээрэс нь энэ хүнээс тайтгарл бол ирдэг юм шиг. Бурхан л жинхэнэ амар амгалан, жинхэнэ баяр хөөргийг, жинхэнэ тайтгарлыг надад өгч чадна. Тэгээд Лазар эцэст нь амилсан. Үхэл дууссан юм шиг. Бурхан Лазарыг үгээрээ амьлуулсан. Лазар гараад ир гэж хашгирав. Тэгсэн чинь талигаач гар хөл нь оршуулгын болттой нүүр нь алчуураар оролттой чигээрээ гарч ирвэ. Бидний сүнс ч гэсэн үхмэл байсан. Үгээр ам орсон. Бурхны үгийн хүч чадал хэмжээс шүү. Тэгээд тэр ам орсон хүнд одоо юу гэж хэлж ийн гэхээр тайлж түүнийг явуул гэж. Лазар амьлахдаа гар хөл нь оршуулгын болттой нүүр нь алчуураар оролттой чигээрээ гарч ирвэ. Энэ Лазар амьлсан ч юу ч хийж чадхааргүй нөхцөл байдалтай байсан.
юу ч харж чадгааргүй. Гэхдээ тайлж тэр боолтын тайлсны дараагаар тэр хөдөлж эзнийг харж эхэлсэн. Нүүр нь алчуураар ороолттой байсан учраас эзнийг харж чадахгүй. Гэхдээ ороолтыг нь тайлах юм бол эзнийг харж чадна. Бид нэр аврагдсан ч гэсэн сүнслэг байдлын хувьд Лазар шиг ийм ороолттой зүйлс олон баг. Сүнслэг байдлын тал дээр, үйлчлэх тал дээр хаалттай гэсэн. Сайн мэдэхгүй. Энэ эзнийг хайрлах, эзний төлөө амьдрах нь ямар чухал вэ гэдгийг мэдэхгүй байх боломжтой. Аврагдаад удаагүй хүмүүс. Гэхдээ тайлж түүнийг явуул, тайлграх юм бол тэрийг харах нүдтэй бол бас эзний төлөө үйлчилж чадах гар хөл нь ажиллаж эхэлнэ гэсэн үг. Есүс тэдэнд амьд хүмүүс Лазарын боолтыг тайлсан. Ямар утга байна вэ гэхээр бид нар ч гэсэн аврагдчих юм бол яг л юу ч хийж чадахгүй. Жохон хөвгт өлгийтэй хөвгчл байгаа гэсэн. Гэхдээ эргэн тойрных нь хүмүүс тайлах юм бол тэр ингээ явж эхэлж байгаа. Харж эхэлж байгаа. Энэ нь чуулган дотор, нөхөрлөл дотор байж байгаа юм бол баг багаар миний тэр зүйлсүүд тайлагддаг гэсэн үг. Эзнийг илүү тодор харна. Деважин илүү том харагдана. Энэ сүнсийг аврах нь ямар чухал вэ гэдг нь илүү том харагдана. Энэ ороолт тайлграх юм бол үгээр дамжуулж тайлагддаг. Чуулган дотор энэ зүйл явагддаг гэсэн үг. Амьд хүмүүсийн дотор энэ ажил явагдаж байгаа. Тэгээд гар хөл нь болттой байсан гар хөл нь тайлграх юм бол эзний төлөө хөдөлмөрлж эхэлдэг. Энэ зүйл чуулган дотор л боломжтой. Аврагдсан хүн чуулган дотроо байх юм бол баг багаар тайлграад явна. Гэтэл сатан буцаагаад хүлхээд идэг гим нүглэр. Тэг гим бол ол сайдлагч хүлчдэг. Сайн мэдээ тараа ихээр хүлч чухал биш юм шиг санагдвал чуулгандаа үйлчлэе ихээр бас хүлчин. За үйлчилж яах вэ? Юу энэ ажил төрөлгээл шалтгаан маш олон шалтгаыг гаргаж ирж чадна. Шалтгаан тавиалайвал итгэлээр амьдрах боломжгүй. Гэхдээ бурхан хэлсэн. Гагцгүй ихлээр түүний хаанчлал ба зөвхт байдлыг хайхтун тэгвэл энэ бүхнийг нэмж өгөх болно. Бурханы үг учраас биелэгдэнэ. Үгнээс зураад амьдрах юм бол боломжтой. Үг нөхөрлөл эзний төлөө амьдрахад хамгийн том тус болдог. Үг нөхөрлөл дотор байж ижил энэ ороотсон энэ ороолтууд тайлгардаг гэсэн үг. За, залбираад дуусгая. Бурхан танд баярлалаа. Та биднийг аварч өгөөд өөрийн чуулган дотор байлгаж өгч байгаа талархлаа. Өнөөдөр ч гэсэн эрхэм үнэтэй үгээ зааж сургасанд баярлалаа. Бид бүхэн энэ үгийг хүний үг биш, Бурханы бид бүхэнд айлдаж байгаа үг хэмээн хүлээж авч дуулууртаа дагаж үгнээс тань зуураад амьдрахад туслаараа. Сул дорой дутмаг хүмүүс үлээ. Эзний гэр хүртэл таны бий болгосон чуулган дотор итгэлээ сахиад эзний хүч чадлыг, алдрыг хараад илүү Бурханыг баярлуулад, Бурханыг хайрлаад амьдарч чадхад та туслаараа. Утгагүй бас семинар төлөвлөсөн байгаа билээ. Тэр семинарт ч гэсэн бид хүн сайн мэдээ тарааж чадхад, олон сүнс аврагдахад эзэн та тусалж өгөөрөө. Биднийг хайрладаг эзэн Есүсийн нэрээр залбирanгуйлаа. Амен.